Энэ хугацаанд бас хоёр одоо хэрэг хоолц хугацаанд дууссан учраас хэрэг үүсэхгүй гэсэн байна. Ямар хэрэг үү? Ямар хэмжээний хохирол үүсгэсэн бэ? Тэр хохирлыг хэн хариуцах вэ? Цаашлаад энэ олон зээлдэгч нар яг ингэж явсаар байгаад хоолц хугацаанд дуусаад хэрэгсэхгүй болгоод ус хохироод үлдэх үед энэ хөтөө. Энийг яг хэн яаж хариуцах вэ? Маш ойлгомжгүй нөхцөл байдал байна. Тэгэхээр энэ засаг төрөөс анхаарч, тал талаас нь анхаарч, хууль хяналтын байгууллагатай хамтарч энэхүү ажлуудыг маш сайн зөвсөж өгөхгүй болохгүй байна гэж харагдж байна. За төлөөлөн удирдах зөвлөлүүд, хөрштийн банкны төлөөлөн удирдах зөвлөлүүд бас онцгой эрхтэй байсан. Тухайн хөрштийн банкны 13 дахь байшингийн 11-12 дугаар давхар 3394 метр квадрат газрыг 28.5 тэрбум төгрөгөөр худалдаа авах шийдвэрийг туусан гаргацсан байна шүү дээ. 1 метр квадрат нь 80 хэдэн сая төгрөгийн бодлоо үхэнээр л да. Ийм шийдвэр гаргаж яадаг тууз байх ч гэж, ийм шийдвэрийг гүйцэтгэх ч гэдэг захирлуудад байх гэж. Тэгэхээр энэ мишлэнгийн олон асуудлууд байна. Энд дээр одоо манай энэ асуудлуудыг зөвчлөхийн тулд энэ худалдаа Өгслийн банктай холбоотой шалгах энэ ажлын хэсгийг баяралтай байгуулж дээрс нь энэ хууль ёрлын байгууллагатай хамтарч маш хурдтай ажиллах хэрэгтэй байгаа шүү.